Яг одоо хэлье. Миний одоо өвөөвд ч овсонгийн их ойрын хүн байсан юм аа. Тэгэхээр одоо өвөөгөөсөө болоод хүрсхийг дэмжлээ гэж та нар бас андуурч хэж магадгүй. Миний аав 1990 он хүртэл бас Ардын намын гишүүн байсан юм. Сүүлд Монголын ардчилсан холбооны анхдагч болсон юм. Аавааса болоод хүрсхийг дэмжлээ гэж та нар бас бодож хэж магадгүй. Миний ах хүрсөх ерөнхий сайд зөвлөгөө өгч जैन миний эгч Дэлхийн банкнд зөвлөгөө өгч जैन бас Дэлхийн банкны захиалга байж магадгүй гэж та нар хардж яж магадгүй. Гэхдээ нэг л зүйлийг би дүүнартаа сэтгүүлчдэд хэлье. Бацандан гэдэг хов хүн өөрийн тарихтай өөрийн зүрхтэй юм аа. Бацандангийн тарих зүрх хоёр Монголын төлөө юм аа. Монгол улс Монголын ард түмэн Бацандан төрүүлсэн юм аа. Бацандан гэдэг хов хүнийг бий болгосон юм аа. Би энэ ард түмэнд өртөө юм аа. Улс төр чүн өчүүхэн ирэх ашгаар асуудалд хандаж болдгоо юм аа. Томоор харах ёстой. Үндэсний ирэх ашгийн үдээр асуудлыг хэмжих үүрэгтэй байдаг юм аа гэж би сэтгүүлч та бүхэндээ одоо дахин хэлье.